ね。Арамын төрөвлөгчдөө цаг хөтөлбөрийн дотоод мэдээ эхэлж байна. Үндэсний эрхчлөлөө тусгаар технологи сэргээн мандусны 108 жил, ард девсгалын 98 жил Монгол цэргийн өдрийг тохиолдуулан төрийн тэргүүн зарлаг гаргаж төрийн дээд одон медаль цол гартууллаа. Амуудан жил салбартаа үнэнч зүтгэж үр бүтээлтэй ажилласан эрхмүүдэд хүндэтгэл үзүүллээ. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг Боловсрол эрүүл мэнд, эдийн засаг, шинжлэх ухаан, соёл урлаг, спорт, хууль эрх зүйн хөдөө аж ахуйн салбарт олон жил үр бүтээлтэй ажилласан нэр бүхий хүмүүсийг өнөөдөр шагналлаа. Эрүүл мэнд, соёл урлаг, боловсролын салбарт шин гавьяатууд төрөн гарлаа. Орчин цагийн зэвсэгт хүчний 98 жилийн Монгол зэргийн өдрийг тохиолдуулан хэлийн зэргийн дуу бүжгийн чуулга болон зэргийн дуу бүжгийн эрдэмтэн чуулгад гоцол дуучнаар олон жил ажилласан Хамгуугийн бат сүрэнд Монгол улсын гавьяач жүжигчин цол олгож байна. Баяр хүргэе. 1972 оноос хойш урлаг зүтгэсэн Батсүрэнгаа дуулахаас гадна олон сайхан дуу зогоос урлагт олон жил тууштай үр бүтээлтэй зүтгэж манлайсан Батсүрэнгаатай гавьяач жүжигчин цол авсан баяр хүргэе. Ад жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Ерөнхийлөгчийн зарлигаар Монгол улсын төрийн дээд шагналлах Цэргийн гавьяаны улаан туги одонгоор Нямагийн Нарв самбууг шагнасан бол Цэргийн гавьяаны одонгоор Гомсрунгийн Баавууд орч Холхуузын Дүүм ам нарыг шагнасан юм. Мөн Алтан гадс одонгоор Тувангүгийн Баасанжуу хөдөлмөрийн хүндэт медалаар Банзрагчийн Тунгалаг нарыг шагнасан юм. Мөн Монгол Цэргийн өдрийг тохиолдуулан боловсрол, соёлын шинжлэх ухаан, спортын сайдын тушаалаар засгийн газрын шагналлах соёлын тэргүүний ажилтан цол тэмдгээр Мигмар Сүрэнгийн Эрдэнмөнхийг шагналлаа. Аримт 24 жил ажилласан. За энд ажиллах хугацаанд бол миний хамгийн гол нь төрийн ёслын ажиллагаанд гадаад төрийн тэргүүнийг хүлээх авах үдэх ёслын бодлыг 9 их ор 11 жил хийсэн. Ийм төвхтэй энэ гавьяа зүтгэлийн өнөөдөр төрийн дээд шагналаар шагналсан маш их баярлж байна. Цэргийн албыг 25 жил. Цэргийн байгууллагад 13 жил. Ховын гишлийн байгууллагад 14 жилдээ ажиллаж байна. За ер нь бол төр засаг иргэнээ бол маш сэтгэн байна. Баярлаа. 1971 оны 1-р айлаас хамгаалахаа 05 дугаар ангийн чирэг байгаамаа. Нийгмийн аюулаас хамгаалахаа милийн ба дотоодын зэрэгт 24 жил зэргийн албаасан юм хүн байгаамаа. Өнөөдөр төрийн дээд одон медаль шагналсан бол маш их баярлж байна. Монгол цэргийн баярын Мэндиг Монголын ард түмэндээ хүргэе. За би улсад 35 жил ажилласан. Өнөөс 30 жил нь Бяв үзвэрт ажилласан тасалд. Одоо жилийн дараад 20 жил болж байна. Тий. Энэ цэргийн бюроор Алтан гадс болгоно шагнуулдаг маш их баярлж байна. Удахгүй казах түмний уламжлалт Навризын баяр болох гэж байгааг ухтуулан казах иргэд манлайлагчид Жан Төмрийн онгор Хабисатын хадаа нарт төрийн дээд цол тэмдэг болох гавьяа цолыг хүртээлээ.